aby to bylo to, jak... Počkej. To. Намайг гаргаж өгөхөөр ирсэн хайртай найзуудтай баярлаа. Баяртай миний эрэгтэй найзаа. Баяртай миний том хөгшин эрэгтэй найзаа. Бүгэлсэн. The Rico Parchments platform window exits on the wing of the aircraft. The emergency exits are glide in flight with easy signs. Not the location. Thank you.
Юу гэж хэлж байна арай? Энэ сажигдахгүй байна. Маш сайхан намуухан тайвхтай наа. Миний өөрийнхөө асар томдын хүнсээ хамгийн том хүнснэ тий. Аа, асар томдын хүнд. Аа, тийм ярхан өст юм байна. Тэгвэл хоёр буудлаасаа гарах чинь дараагийнхаа буудал руу явах чинь аа. Нэра. Раад яах юм бэ гэж монголчуудынхаа нэрийг бодно гэдэг. Оо энд гоё юм гоё. Нартай өдөр байна. Мата ягаан дөрсөлт наван цэнхэр болж харагдана. Аа тэгээд шулуун зөвхөн төрх хүртэл залбуулдаг. Тэгээд төрх юм гадагш экспортер гаргахгүй болохоор зөвхөн төрхөөс авах боломжтой юм шиг байгаа. Тэгээд дээр үес зөвхөн цагааны хүнгээр бүгд хийгэлж ирсэн юм шиг байгаа. Аа тэгээд манайх үнэт хэлтэд 5 төгрөг алмаас тийм. Тийм. Миний яг чи төрөлдөж байгаа юм. Хэрэлцээ. Цаа маш хэрэлцээ. Энэ хотод нь LV, Gucci, Prada гэд том брэндүүдийн үйлдвэр байдаг. Мөн бид дараа нь 3 үеэрээ дарс дарсан хүнийхээр зочилсон. За өмнө нь болохоор усан үзмийн дарс гэж ууж үдчихсэн болохоос биш. Энд бүх төрлийн дарснууд байсан. Чангаанзны дарс, чавганы дарс, интор, бүрэлцэн гэх бүх төрлийн дарснууд байсан. Мөн тэр газрын эзэн нь энэ дарснуудаа ямар үйлчлэгээтэй, хідэн градус, ямар хүн тохиромжтой гэх зэрэг бүгдийг нь хой дэлгэрэнгүй тайлбарлаж өгчээсэн. Эдгээр дарснууд дунджаар 11 градустай байсан. Надад хамгийн их таалагдсан мангоны дарс байсан. Мм. Ийм үү гэдэг.
Мама, не пусти. Отни. Ирен. Помните? Она сидит сейчас. Не съем, может? Но она сейчас садок не сидит. Юугаар махна байгаа юм бэ? Хани. За бид хоёр хамгийн их суудалтаа ирсэн байна. Энд халуун хашаантай бүр халууцчлаа. Хараа ямар байна? Аа янз бин. Хашаан чиж болдгүй юм байна. Силк гис нилээл үзлээ. Дөхүүлээд бас нилээл үзлээ мандгүй. Өнөөдөр юм бодол маань бассейнгу үстэ хатаашаа те маргааш очих бодол маань аяна альгүй а чигүүр манай бодлын гадаа бас үстэ те хачнад салдаа шиг өгчөнө өгөө гатна юм бүр амар гоё гатна юм үүсвэн тэр зар байхгүй захад ишлүүлчих гоё нас зурсан бодох юм Аяллалын хугацаанд хамгийн их таалагдсан зүйл бол хоол байсан. Хүссэн хоолоо, хүссэн хэмжээгээр идэх. Дараа нь бид Эртний Херополис хотын Грек-Ромын театрт ирсэн. Энэ театрт жүжиг мөн гладиаторын тулаан хоёулаа хийгддэг байснараа онцлогтой мөн цус театр гэж нэрлэгддэг. За ингээд Эртний сайхан театрт ирсэн байна. Тэгээ заахан үлэмжийн чанар гээд дуугаад оолъя. За бүгдээрээ шүү монголчуудаа байна уу? За Үлэмжийн чанар төгөлдөөр өнгөнөө тунмал толшигэхөө үзсэгсэлэнтэй төрсөн царайгичнэхөө үдсэд үдсэд хан шивгүй үнэн зэ сэтгэлийг маань буламаара Батмина хатндас дэвэрсэ Баллина амтанд дурламарахо Байсгалантай төрсөн царагичнэхо Бахархад бахархад ханшиугүй
үнэн зэ сэтгэлийг маань буламаараа Ингээ дараагийн дуу. Аа, тэр кун цайцдээ. Хамаагүй дээр ирсэн байна. Тэгэхгүй юм аа. Наа. Аа, ийм. Тань хийх гэж байна. Өмнө дараа бид Эрдэнэ Херополис хотын Клеопатра хатны аршаанд ирсэн. Аршаанд нэг удаа ороход 10 насаар залуучдаг гэж бэлгшээдэг. Клеопатрагийн Аршаанд орчод гараад ирлээ. Ямар энэ хараа? За гараа дэр гараа дэр орё. Аа, сэт сурж байгаа. Аа, дараагийнхаа бууж гэсэн. Яг том. Үчинэр яа ч хатуу. Ингээд өрөөнд цанж ингээд болцтой байт юм байна. Өмнөх өрөөгд бол өмнөх хоёр боолыг бол бүр илүү так шиг юм байна. Найлын өрөө, шкаф, гэрэл, гэрэлтүүлэг, дулаахан, чихтүүлэг. Гоё болчихлоо шүү. За, арааны болгоо та. Монголд нэг загас иддэггүй болохоор тэнд очиод загас далайн гаралтай бүтээгдэхүүн хидэж авсан. Чиис бол хэдэн төрлөөр байна вэ? Харин энэ дэр авчих.
гэтэр яаж тэр нөө ано цөхөтрийн талбайгаас мэдчилж байна. Ам цөхөтрийн талбай юм гоё зүйлтэй болсон байна. За одоо би та нартаа турк явсан сэтгэгдэл болон хүмүүсийн асуусан асуулт хариулах болно. За турк руу 7 шин 8 өдрийн хугацаанд маш гоё аялаад ирсэн. За сэтгэл үнхээр өндөр байгаа. Ягаад гэвэл би өмнө нь ерөөсөө аялж хил давж үзчихсэлтэй ирээл явж исэн. Онгоцонд сууж үзэж байгаагүй. Тэгээд онгоцонд суух бүх юм нь ер нь бол цоо шин гоё мэдрэмж байсан. Тэгээд шал өөр хүрээлэл, шал өөр орчин, шал өөр соёл, шал өөр бүх юм нь ингээ өөр санагдчихсан. Нэгдэр асуулт хүмүүс зардал хэд болсон бай гэж асуусан. Тэгээд нэг хүний бид хоёр 3 сая 800 явсан. А тэгээд зөвлөгөө юу байна вэ гэхлээр туркд дандаа юм хоёр нүхтэй, хоёр хамрын нүх шиг ийм залхуурууд байдаг. Тэгэхээр ингээд залхуур салаалагч авч явах зүгээр санагдсан.
За яагаад тэр би ус орох эндүү авчингуудаа тэр нэм хоёр сэрээ оролттай. Тэгээд би ус ороо чадаагүй. Тэгэхээр залхуур салаалагч амар юм лээ. Тэгээд хувцас сайн тохируулмаар юм лээ. За турк эхний Анталиа нь болохоор экватортой хамгийн ойрхон байдаг. Тэгэхээр илүү дулаахан тэгээд хойшоо Денизэл Памукэл эдрлүү явчихлаа. Хүүтэн болоо явчихсан юм лээ. Тэгэхээр цаг агаараа маш сайн мэдэрч явах юм. Тэгэхээр би айгүй нэмкэн хувцас аваа явчих. Тэгээд айгүй их жоохон даарсан. Амар Анталид бол дараагүй дээл те. Тэр Памукэл дээр айгүй даарсан. Тэгээд сезон нь бол ер нь 4-11 сар идэм билээ. Тэгэхээр тэр сезонтой үед явахын давуу тал нь бол айгүй одоо пассенж гэх юм уу байнга бүх юм нь онгорхоо байж идэг. А гэхдээ сул тал нь болохоор юмнууд нь илүү үнэтэй байдаг. А сезонны ус цагаар буюу одоо на чи ингээ нэг сард явахын давуу тал нь гэх юм бол юмнууд нь айгүй хямдхан болчдаг. Одоо тэр 8 ачт нь за авчхаа авчих гээл айгүй ингээл бүр хямдруулж өгдөг юм байлээ. Нэг сул тал нь нэг хөнгүү хүн бахтай жоохон аялч ингээл амар олон хүн бужигнал тавил гоё өгдөө штэ. Тэнх болохоор хүн бага байсан болохоо жоохон тийм байсан. Бид хоёрын алдсан юм болохоор эхний өдрөө одоо ингээд 7 өдөр 7 шин 8 өдрийг аялаа багхгүй. Бид хоёр эхний өдрөө айгүй ингээ мөнгө хөрцөө. Одоо угаасаа тэр хөтч нь бас айгүй жоохон санаатай ингээд эхний өдрөө өмнөд дэлгүүрээ оруулаад хамгийн сүүлийн өдөр нь юу орддаг. Одоо баг Монголоор нэг Sunday юм уу та? Sunday чааш. Тийм их хөө дэлгүүр оруулдаг. Тэгэхээр ерөөсө мөнгөндөө амар хяналттай байхгүй хэрэгтэй юм байлээ. Бид хоёр яг эхний өдөр нь үн тэтгэлийнхэн дэлгүүрээс үн тэтгэл аваад их мөнгөө явуулаад тэгээд хоошоогоо жоох ингээд бүсээ чангалж ирсэн. Зөөрийн цэнгэлэх заавал авч яваарэ гэж хэлээ. Гой газруудаа үзгээд ингээд уцсны цэнэг дусаад одоо аяллахынхаа влог дээр өгнө. Оруулах олон газар байсан ч гэсэн тэ цэнэггүй уцстай болохоор бичиж чадаагүй улмаас гэ энэ хэдийгэ оруулсан. Тэгэхээр та нар бүр зөөрийн цэнгэлэгч олныг эсвэл амар их хүчин чадалтайг авч яваарэ гэж захиа. Та нар маань ямар нэгэн улс руу явхаар зорж байгаад миний бичлэгийг үзсэн бол багхан ч гэсэнтэй нэмэр болсон байх. Эсвэл явж үзээгүй хүмүүст нь явж үзэх сэтэл төрүүлсэн байх гэж бодож. Миний влогтой хамт байсанд баярлалаа. Дараагийнхаа влогоор уулзтлаа. Тэр баяртай. Миний бичлэг таалагдсан бол subscribe, like дараарай. За тэгээ миний Facebook болон Instagram утсуудын доор байгаа. Follow. You said one day you'll leave this world behind. So live a life.